За минь сайн байцгаана уу, тэгэхээр хончи YouTuber Лавга байна. Энэ удаагийн бичлэгээр би Улаанбаатар хотноо ирсэн, ингээ явж гин. Тэгээд энэ удаагийн бичлэгний зорилго юу вэ гэвэл намайг дагдаг, subscribe дарсан хүнтэй, хүүхэдтэй те таарах хүртэл энэ бичлэг бол дуусгүй. Тийм болохоор эртхэн шиг таарчаасай л гэж бодож байна. Одоо энэ хавьд бол ингээ баахан хүмүүс байна, ингээд харж байгаа бах. За байж, тэнд нэг утсаа ухаад байж байгаа хүүхэд харагдаж байна. Бөөндөө тэр хүүхдээс очиж асууя. Аа, уучлаарай, ахын дөө. Хөө ёо. За, тэгэхээр эхний хүүхдээ олчлоо. Одоо Зөв. Чи намайг таних уу? Аа? Аха, тань та чи нөгөө хончин лавга гэдэг. Аа яа. Хончин лавга гэдэг. Юу. Зүг гэдэг те. Үй, манайхаа энэ бүр дагцсан байна. Ой, за, бидний бичлэг ингээд дуусчих шиг боллоо тий. Бичлэг таалагдсан бол like аа дараад, тэгээд бас subscribe дараарай. Чи бас миний оруулсан бичлэгүүд дээр like дараарай. За. За, баяртай.